Гончиг үе хэлэхдээ. Улаан ертөнцид тоосоо дутуулан тоогүй явдлыг эхлүүлсэн юм. Таагүй явдлыг эхлүүлсэн юм. Манай манай сургууль дээр байгаа л нэг баахан юм хот хөгжиж байгаа л буумгаа аваад, сумаа аваад, акамакагаа аваад явжсэн баггүй юу. Тэгсэн чинь гинт гар нэг манай гончиг өөрөө бууж байна. Тэгэхээр бууж чинь нэг томдгүй. Тэгээ манай өтгөл шидээд гараал буцаж ороод гараал буцаж ороод бас эмээр хөөл гараал нөгөө төрөөгөө бууцаж маа өтгөл шидээд бас гараал буцаж ороод гараал буцаж ороод тэгээд гараад ерөөсөө уулаад доошо буухаар шидээд нэг толгой харин уулаад доошо буухаар шидээд дахиад бууцаж яарна хөөрхөн дэмждээд тэгээд дахиад будах болоод ерөөсөө онохгүй харин доошо гараад буугаад баахан юм аваад явж исэн. Тэгээ ака мака аваад доошо буугаад тэгээ гарсан байхгүй юу? Тэгсэн чи бензин хараа зогсож байсан чи гинт нэг гай явж идэв. Тэгсэн чи манай хүмүүсүүдээс аваад хөлийн уул булан харагдаад тэгээд манай айсан цаа булан чагагдаа суусан чи гинт нэг гай урдаа хэмжээлж өнгөрөв. Тэгсэн чи манай гончиг азтай юм болохоор төрөл алчт. Очоод сайхан цогцоож ийн ухаал ухаал буу сумнуудаа аваад үйжсэн чи дахиад нэг гай тэргүүл явж идэг юм. Манай тэгээд бас юу лээ хоёлаа азтай сумаа цэнгэлж таарал тэгсэн чи манай гончиг төрөл алчт. Тэгээ амиа нөхнөө. Гараад явдсан чинь гид гоё машин олж гараад явдсан чинь яваад тэр машин дээр очиод амар гоё машин байна өө. Тэгээд анх амьдралтаа анх удаа ийм машин унж байгаа болохоор маа амар баяртай байна би. Тэгэл яваал яваал байшин гал ингээл юм мөргөөл яваадсэн чинь гид машинаас унгалдаад авчих шүү дээ. Тэгээ явж байгаад нэг байшингууд нь ороод лүүтлээд явж байсан чинь тэгсэн чинь машины чимээс асгадیں۔ Тэгэл мараа үжаагаад булан цагагдаа сууж исэн чинь нэг ерөөсөн хүн ирэхгүй байхад нь ерөөс уулаад гараа явдаг үгээд тэгсэн чинь бааланд олсож юу ч байдаггүй. Манай аав ч уултай юм а юу ч байхгүй ааштай гэж бодоол буцаад машин руугаа явсан юм да. Тэгээд хэд сунаагаад хэд дутуу сунаагаад амар муу сунаагаад явж байгаа л даамтай. Тэгэл шууд нэг байшиг хаалгыг нэвдэлж ороод лүүтлээл жахад амар муу санаатай хүү юм а. Тэгэл 37 хүн болцсон. Тэгэл энэ дээрээ зүгээр дундаа үйжсэн чинь тэнд нэг лүүт харгаж шүү. Гал шууд машинтаа суугаад манай хүн тэгэл явсан чинь тэнд юу ч байхгүй. Юу ч байхгүй гэдэг шин. Тэгсэн чинь гончиг маань юу лээ скам толчиж гэж бодоод амар ууртай яваал ерөөсө багийнхаа өн рүү очоод байж гэж бодоод явж исэн юм байна. Очоод яваад багийнхаа өн рүү яваал тэгэл юу лээ замдаа тэгэл юм хом мөргөөл амар муу жолооддаг хүн байлаа шүү манай гончиг. Тэгэл нэг замдаа талд нэг шар баачкаг авч яваал. Тоол таг явдал зөндөө удаа явж байгаа шүү. Тэгсэн чинь нөө нэг шар баачка суулгах зайг болоход хамаагүй аваа хайчаа явчих. Тэгсэн чинь энэ тэнд нэг буудаад явж исэн чинь нэг хүн байна. Тэгэл бууднаа. Нэг ч амтгүй. Тэгэл шууд зогсонгуудаа шууд буугаал шууд манай гончиг азтай юм болохоор бас нөгөө багийн хүнтэйгээ нийлж байгаа л алчтыг. Тэгэл ийм азтай. Гончиг ийм азтай байхгүй. Ийм азтай гончиг. Тэгэл нөгөө килийн амархан булаачаал тэгэл нэг сайхан дутаагаа явж исэн. Тэгсэн чинь энэ үед 26 25 болчлаа. Тэгсэн чинь мочрлыг хүн байна гэж харж тав. Тэгэл явдсан чинь за бүр амар жижиглсэн. Яа тэгсэн чинь нөгөө нэг маань амар муу жолоодоод тэгсэн чинь нэг гай ирээд хоёуланг буудаад өгчихсэн. Тэгсэн чинь манай он маань ухаантай болохоор машин араараад нөгөө төр буудлаад өгчихсэн. Ийм адтай. Манай гончиг ийм ухаантай шүү дээ. Тэгсэн чинь нөгөөх нь бүр өхөөд тэгсэн чинь багийнхан нөгөө сэлж авахгүй хаа яана яана гэж айгаал байжсэн чинь гинт нэг гай. Авар тэгэл нааша мотоциклтэй хэлж гин. Энэ маа yes, намайг аврах гэж ингээл за ер нь болида гэд машинаараа ороод нилээн нуугдаад үйжсэн чи нөгөө гайж үсээр түрээдэлт. Тэгээд яана аварлаа, яана гоё аварлаа гэд гараад ирсэн чи аврах гэж байгаа юм шиг, буулах гэж байгаа юм шиг. Нэ тэгэл зүхтааж яснаа. Манай гончиг маань зогсож байгаа л за ерөөсө болида гэл машинаараа орох гэсэн чи үүд гайж гэд буугаа гаргаж ирээд манай гончигоо алчиж байгаа. Гончигоо гэд буудаж ал. Like болон subscribe дараарай. Хөгжилтэй байсан бол like болон subscribe дараарай. Bye. Like шүү. Тэгээд хоо шүү.